ярьсан ямиг сонсохоор одоо бүр толгой эргэмээр юм болчихлоо. Улсын их хурл одоо ийм хууль гаргаж өгсөн, тэрний дагуу яваад байгаа. Тэгэл ийм болчихлоо гэж хэлж байна. А гэтэл прокурор Нямдор Цайд хоёрын яриа бас айхтар зөрж байна. Прокурорт бүх одоо эрх мэдлийг бүр хангалттай бүр хэтрүүлээд өгсөн гэж хууль зүйн сайд хэлж байгаа. Оруулаад ирсэн, танай оруулаад ирсэн хууль дээр. А гэтэл үгүй эгүй. Хууль зүйн Нямдор бүх юм гацаагаад ингээд шийдээгүй гээд одоо ингээд энэ заалан дээр бол ийм болж. Ингээд л ерөөсөө бивийн лүгөө чигсээр гарч чигсээр гал ингээд яваад байгаа шүү дээ. Энийг янзлаа л татдаг. Хаана буруу байгаа юм? Нэгдүгээрт нь тэр байна. Хоёрдугаарт нь энэ гишүүдийн яриад байгаа энэ нэг урдах том том хэрэгүүд байна шүү дээ. Бүр хэдэн тэр бум бүр 80 дараа их 80 дараа ярьж байгаа хэрэгүүд одоо хүртэл ингээд орж ирэхгүй байгаа нь үнэн шүү дээ. Прокуророо. Үнэн шүү дээ. Тэр хөгжлийн банкных байна, үн тогтворж болох байна, концесттэй холбоотой байна. Тэр 60 тэрбум байна. Саяын тэр АСЭМ-ийн хэрэгүүд, АСЭМ-ийн гэхэд чинь 400 тэрбум төгрөгөөр найрлцсан шүү дээ. Одоо эн чинь юу юу хэн юу хийсэн гэдэг чинь энэ хэвлэл дээр гараад айл хэдийнэ байгаа шүү дээ. Гэхдээ энэ минийг бушуухан оруулаад ирээч л гээд байгаа шүү дээ. Заавал хүн барих тухай таныг оруулж ирснийг таны ажил гэж бид дүгнэхгүй. Гол нь энэ яригдаад байгаа ямиг бол энэ нь үний юм байна, энэ нь худлаа юм байна. Ингээл ялгаа салгаад л ингээл энийг мэдээлээ ч. Шин тэр 60 тэрбумын асуудал дээр бол одоо 2 жил 5 сар боллоо. АТГ-ийн дээр 1400 хүнийг шалгасан гэсэн. Гэхдээ тэрнийхээ дүнг одоо их хурлд хэлээ ч. Хэлэхэд яагаад болохгүй байгаад байгаа. 1400 хүнийг шалгаад асар хэмжээний ажил хийсэн танах хяналт тавьсан биш. Гэхдээ тэрийг одоо хэлэх болсон шүү дээ. Тэгэхгүй ингээл хэлэхгүй байсараад энэ 60 тэрбум гэдэг юм чинь ард түмний төлөө хоногшл. Тэгж ярих юм бол улсын их хурлын 24 гишүүн гарыг үсэг зураад шалгуулъя гэсэн хэрэгч байгаа. 2015 онд билүү 6 онд 15 онд одоо хөртлөж байхгүй. Улсын их хурлын 25 гишүүн гарыг үсэг зураад өгсөн. Одоо хөртлөж байхгүй. Тэг ямар юм дээр ингэж одоо алга болчихдаг. Ямар юм дээр их юм хурдан байдаг. Энийг л одоо асуугаад байна л. Дараа нь миний хэлэх гэж байгаа зүйл энэ улсын их хурлын 50 орчим гишүүн энэ жижиг дунд үйлдвэрийн зээлийг холбогдлоо гэдээ ингээд одоо гадуур яриад байгаа. Би нэг бол хуулийн байгууллагуудаас сэтгүүлчдэд өгсөн учраас нэг ийм мэдээлэл өгсөн учраас энийг шуугуулод байна л гэж бодож байгаа. Түүн сэтгүүлч тэрий чи мэдэхгүй шүү дээ. Энийг албан ёсоор ойрын хугацаанд энэ их хурлд энэ ард түмэнд хэлэх хэрэгтэй. Яг 50 хүн байгаа мó? 50 хүн байгаа бол яг хин гэдэг их хурлын гишүүн байгаа мб гэдгийг энэ яаралтай хэлэхгүй бол энэ бол маш ноцтой асуудал болж хувирж ш. Улсын их хурлын гишүүдийн чинь 4/3 шахуу одоо энэ жижиг дунд үйлдвэрийн зээлэнд холбогдлоо юм болоо явчихлаа. Энэ үнэн бол цаашаа үнэхээр улсын их хурл үйл ажиллагаа явуулах боломж байхгүй бол. Энийг харин төрхийн хэлмээр. Дараа нь энэ Монгол Ардын нам захиалга өгсөн өгөөд ингээд ийм болцсон гэдэг өчтөрөөс хойш энэ шуулганы тахимдээш их олон хүн хэлжлээ. Энийг бушуухан шиг нэгтлээд яаралтай оруулж ирж бас хэлмээр байна. Үнэхээр намаас даалгавар өгөөд намын удирдах зөвлөлөөс ингээд өгсөн юм уу? Ийм юм зүйлүүдийг би бол хүсэж байна.